Стыкая доктором Харгардашу Аль турдяхве И рудвинт чухашу Эджин утстыкая доктор И хюч бэншу Эдмунг яхве И рудвинт чухашу Ах, ихч дугин Шинтым утстык нитруде Айд бутерэн цугдара Айо доктор А баргаана энийг та. Энийг баах шил. За энийг үлдгэдэл л баах шиг байна та. За чих. Хөөе төшөх гэж айцсан юм байна ч дээ. Хөөе авчих. Хөөе. Чи ярьц. Хөөе. Юу вэ нөө? Усууцлагч юм. Аа? Усууцлагч юм. Юу усууцлагч? Өчтөр. Өчтөр нэг. Аа. Хоол идэнт гэсэн чинь жоохон гэц юм өрхөх. Хоол хонцоо хоол юм аа. Гэхдээ хонцоо хоол чи гэж тээ. Чи чирн хонцоо хоолоос өөр шинэ хоол хийдэн гэж багчаа тээ. Хэд хонсоо? Хэд хонсоо? На 3 4 хонсоо. Чи дээр надад л. Дандаа л хоол хийд. Би өчтөр юу яагаад найзтайгаа ялч байцаа. Ойлгож байна. Тамагтай яг хэлий. А? Одоо би өмнөх нэг дугаар дээр үгүй нэстэ амсахгүй амсахгүй гэж зүг чи тэрээс удаалсан. Аа доктор яасан. За чи одоо ороод таа тэр яа баг чиний усууцлагч усууцлагаад очив. Усууцлагч байна. Яа чи зарцсан юм? Эвдэрц. Тавцсан да айгүй болчих чи. Усууцлагч аа. Ганц усууцлагч. За хоёроо юу гэж. Өө. За санамт. Чи зэрсэн юм. Аа дөнгөс. Чи ши хаа нойргүй онцсон юм уу? Үгүй. Нүд бүд чи өөр улаацсан гэж шүү дээ. Нойргүй онцсон юм уу? Яас яг яас. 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 Энэ ганц би хүмүүстээ яаж ганц учрын болохгүй. Аа. Ганц би хүмүүс яадаг юм. Аа мэдхгүй тэгээд та нар ч одоо шинэ өрөө донд Аа за за. Ойрд яасан? Ойрд их ажиллая гэхэл таны ажил давгүй юу? Тав цай. Жохон баргаа байна аа баргаа. Гэтэ тэгж байгаа жоохон. Жохон байна аа. Гүрүүнийхээ сахуулаа нэг гом мом яриад асуудалтай. Арай ууж идэх үстэй шүү. Ууж идсэн юм шиг байна. Гэг. Үгүй гэж. Шартчихсан юм шүү. Өмнө би ч юм хэлчихсэн арх ямар хортой вэлээ. Тэгээ ийм байна аа. Тэгээд энэ одоо уултаа жохон багсгаа тэр ярьдаг үстэй. Ань үгэн тэгсэн. Гэтэ энэ юу юм байна аа? Би одоо үнэн хэлье. Одоо манай үзэгчд маач мэдж байгаа. Айгуу шахах юм а монголчууд шахаадах юм тийм шахахын улмаас тэгэл л доо хахлаа ч их шиг тийм хүчээр ууж өчтөр манаа нэг найзын төрсөд болоо багын найз яалч ус тийм яалч ус тэгэл л доо нэг дор ухаараа тэгэл замбрааг ууж замбрааг та өгн өмнө хэлжсэн ш 7 хоногт хүний жишээлбэл пивний уух юм чинь иймэрхүү байдгаар гэсэн штэ а 1.33 ор байд 7 хоног тэгсэн чинь өчтөр бол тэнд юу вэ 7 пив мэй бол цаашаа штэ цаашаа байсан аа штэ гой гэдэг штэ наач үгүй амар амар хань тийм энэ архитектийн талаар хин одоо архитектийн сахтуулах хундааны талаар ер нь сайн ойлгохгүй бол энэ сүүлийн үед энэ одоо 10 жилийн хүүхдүүд энэ одоо ихтэйд сургуулийн хүүхдүүд за энэ гэлтгүүгээр ерөөсөө насан туршийн хүүхдүүд хүртэл маш их энэ архитектур хундаа хэрэгжэж яана гэсэн судалгаа гарсан байна гэдэг чинь одоо залууд жаад байна гэсэн улам залууд жаад байна сургуулийн өмнөх сургуулийн өмнөх юу ах вэ 5 настай хөвгт гээсэн. 5 настай биш. Тэрнээс дээш яа, тийм ингээд насан туршид гээд гэсэн үг шүү дээ. Аа, тийм үү. Би одоо өчтөр нэг бичлэг үзчихээс тоо хоёр биений харуулж бодсон. Энийг үхээр монголчуудын одоо эрг сохтуурлын хундааны хэрэглээний энэ статистикийг бол харуулсан нэг бичлэг байгаад байгаа юм байна. Аа, за. Тэг энэ дээрээ харж байгаа бол их сонин сонин юм байна. Энийг тоо хоёр нь завтай бол нэг харчихсан юм. Бас буруудахгүй зүгээр юм байна лээ. Өнөөгийн нэгэн тодорхойж буй асуулын нэг бол сохтуурлын хундаа. Тэгвэл сохтуурлын хундаа гэж юу вэ? Сохтуурлын хундаа нь тархины үйл ажиллагааг муутгаж, хараад байдлыг үүсгэдэг мансууруулах үйлчилгээтэй шинж юм. Гол найрлага нь алкогол буюу этилен спирт. Алкогол гэдэг нь талмаарах гэсэн араб үг юм. Монгол улсын хуулинд 2%-аас дээш алкогол агуулсан шингэнийг сохтуурлын хундаа гэдэг байна. Арилын цогтурснаас учирсан эрүүл мэндийн хохирол болон нас баралт жилээс жилд нэмэгдэж байна. Нийт зүрх сүсний эмгэгийн нас баралтын 40%, элэгний хавдрын нас баралтын 42.3%, ходоодны хавдрын нас баралтын 15.6%, улаан хоолойн хавдрын нас баралтын 10.3% тус тус арилнаас үүдэлтэй байна. Цогтурлын хундаа хэдрүүлэн хэрэглэхэд эрүүл мэндэд дараах хор нөлөөг учруулна. Тарих, зан төрөх өөрчлөгдөх, сэтгэл гутрах, ой санамжаан алдах, зүрх судас өргөсөх, зүрхний ачаалал нэмэгдүүлэх, уушиг, дархлаа сулрах, ханиад тусах эрсдэл нэмэгдэх, элэг хатурах, элэг өөхлөх, эрэгтэйчүүдэд амархан ядрах, бэлгийн чадвах сулрах, эмэгтэйчүүдэд өргийн гажиг үүсэх, бага жинтэй хүүхэд төрөх. Архиж эхлэх нас залуужих тутам архин дондох эрсдэл нэмэгддэг. 15 наснаас доош бол 40%, 16-аас 20 нас бол 25%, 21-аас 25 нас бол 10%, 25-аас дээш бол 2.5% байна.
Өсөр үеийнхний тунд явуулсан судалгаагаар насанд хүрээгүй хүүхдүүдийн 6.1% нь согтотлоо ууж байсан. 54.5% нь амсах төдий. 39.4% нь одоогоор огт хэрэглэж үзээгүй гэсэн бол тэдний эцгүүдийн 81.9%, эхүүдийн 60.1% согтууруулах ундаа хэрэглэдэг гэсэн байна. Судалгаанд хамрагдсан 10 хүүхэд тутмын 6 нь ямар нэгэн хэмжээгээр согтууруулах ундаа хэрэглэж үзсэн нь тогтоогдсон. 2011 оны байдлаар нийт 19,197 хэрэг гарснаас 4,312 хэрэг нь согтуугаар үлдэгдсэн байна. Хүнийг санаатай халах хэргийн 72.1%, танхайрах хэргийн 53.2%, хүчингийн хэргийн 50.3%, бусдын биед гэмтэл учруулсан хэргийн 37.6% согтууруулах ундааны улмаас тус тус үлдэгджээ. Улсын хэмжээнд жилд дунджаар 135-140 мянган хүн хоногт 370-385 хүн эрүүлж өлөгддөг. Аливаа улс оронд жилд нэг хүнд ногдох архины хэмжээ 8-9 литр болоход үндэсний хэмжээнд аюул учрлаа гэж үздэг бол 2012 оны байдлаар Монгол улсын нэг иргэнд 44 литр арх ногдож байгаа нь Оросын холбооны улсаас 14 литрээр их байгаа юм. Өнөөдрийн байдлаар Монгол улсад архины 93, шар архины 21, дарсны 14 үйлдэл авсан гэсний зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа нь эрхэлж байна. Жилд дунджаар 35 сая литр согтууруулах ундаа үйлдвэрлэгдэж 15 сая литрийг гаднаас импортолж байна. За ингэхэд ийм байл чинь. Айгүй зөв ойлгомжтой тайлбарсан байна. Ойлгомжтой тайлбарсан байна тийм. Тэгэхээр энэ хоёрыг харж байгаа хэвээр монголчуудын одоо архины хэрэглээ нь 35 сая литр арх үйлдвэрлэгдэж шүү дээ жилд. Тий. Тэгсэн мөртлөө гаднаас бас оруулж ирээд байна. Гаднаас одоо 15 сая литр архийг нэмж оруулж ирж байна шүү дээ. Тэгэхээр 35 сая литрээ бол бараад байна гэсэн үг. 50 орчим 50-с дээш сая литр архийг монголчууд жилд хэрглээд байдаг юм шүү дээ. Аа яа яа. Тэгээд бодолтой ингээд монголчуудын архины хэрэглээг нь гаргаад үзсэн нэг хүнд ногт архины хэрэглээ нь жилд яах нь 35 литр арх ууж байгаа шүү дээ. Монголчуудад. Монголчууд. Яа. 35. Тийм. Тэгэхээр Орос улбааны улс юм. Одоо хэд тасарч унах вэ? Одоо тийч замбрааг уусна тийм ээ. Тэгэхээр одоо Орос улбааны улс чинь 44 литр байгаа хөхгүй нэг жилд. Хөөх. Ер нь бол Оростод өгцсөн юм даа. Өгцсөн байгаа. Яа. Тэгэхээр ч одоо төгсөн ч бараг илүү уусна тийм ээ. Дээрээс нь бараг 10 гаруй литр хэлж байгаа. Нэг хүн тэгэхээр чинь Тушкад 35 литр, надад 35, 70 литр. Чи ер нь одоо хэдэн литр нь уучаад байгаа одоо энэ жилдээ. Яста битгэ. Өгн багал уугаад байгаа шүү дээ. Амжиж гин. Баг уу. Энд чи ганцаа арх гэлтгүү П одоо вино гэдэг тэд нар чи бүгд орно шүү дээ. Дарс. Нөгөө юмнуудаа давуулан биелүүлэх шүү дээ. Дарс, виски, бүх төрлийн юм орж ин гэсэн. Яа. Тэгээ энд бас сая нэг харж байгаа тоёр нэг анзаарсан уу? Аа ер нь насан туршийн хүүхдүүдийн 10 хүүхэд тутмын 6 нь 10 хүүхэд тутмын 6 нь ямар нэгэн байдлаар арх согтууруулах ундаг хэрэглэж үтсэн байна гэсэн юм судалгаа шүү дээ. А насанд хүрээгүй хүүхдүүдийн судалгаагаар 10 хүүхэд гэдэг чи одоо 10 жилийн хүүхдүүд бас байх гээд байна. Одоо нэг ахлах дунд ангийнхан баг л. Тий, тэгэхээр насанд хүрээгүй хүүхдүүд тэр чи тэндээс доошч юу гэж 5 дахь анги хүүхдүүд гэж болох гэсэн үг. Яа яа. 10 хүүхдүүдийн 6 нь ууж ийна гэхээр эцэг эхчүүд ихсэн анхаарах хэрэгтэй болж байна гэсэн үг. Одоо ердөөс эцэг эхийн хараа юм л тоо. Тий шүү. Одоо эцэг эхчүүдийн хувьд л аваад үзэхээр 81% нь арх устдуулах ундаа хэрэгэлдэгэ гэсэн судалгаа. Эцэг эхчүүд нь өөрсдөө арх устдуулах ундаа хэрэгэлдэг. Тэр хүүхд нь бас тэндээс айгүй үлгэр дуурайл авч байгаа да. Тий. Тэгэхээр одоо манай монголчуудын маань хувьд бол одоо бас нэг аюултай тал нь юу болж байгаа гэхээр одоо энэ согтууруулах ундаа энэ арх гэдэг энэ хортой зүйлийг маш их хэрэгжилж байна. Энэ ирээдүйн хойш үр хүүхдүүдэд маань цаашдад эрүүл мэндэд маш том асуудал үүсгэж эхэлж байна. Аа бүр ноцтой л болоод байна да тийм. Бидний ч өнгөрсөн жил нэг дугаар хийхэд арай л тоон жоохон нааш байсан шиг санагдаад харин тийм. Одоо улам нэмэгдчихлээ тийм. Тэгэхээр энэ одоо нийгмийн харилцааны үр дүнд одоо энэ экспорт хундааны эсрэг тэмцэх одоо арга хэмжээг улам сайжруулахгүй бол энэ одоо архинд жигд дуусах Монгол орно. За бид нар тэгвэл ингэ. Яг одоо эрүүл мэндийнхаа чад хатгаараа орон даяар бид нар гарч байгаа шүү дээ. Энэ нэвтрүүлгээрээ ядаж дамжуулаад нэг дуурыг. Дуурыг ойлгуулъя. 1000 хилдэг л дээ. Гэхдээ дахиад нэг дуурай. Дахиад нэг дуурай. Дахиад нэг дуурай. Тэгээ тэгээ. За тэгвэл одоо өнөөдрийнх нь нэвтрүүлгийг ердөөсөө энэ архитарсны холбогдлолтой за архины ууршиг, хор, хөнөөл одоо Монгол улсад хэд юм чинь те бүх тоо харьцуулж харъя. Сайн байцгаана үзвч те. Бямгаргийн үдэрч та бүхэн 21 цагаас Аяа доктор нэвтрүүлгээ хүлээ авч үзэж байгаа. Бид нар дэлхийн шинжлэх ухааныг их энгийн ойлгомжтойгоор тайлбарласаар хичээсээр л байна. Ингээд өнөөдрийн манай шинэ дугаар хэлэх гэж байна. Энэ удаагийн дугаар маань бол архитлт. Архи гэдэг сэдвийн хүрээнд бид барьж авлаа. За энэ бол яалтчгүй барихаас өөр аргагүй сэдв байлаа. Учир нь юу гэхээр нэн тэргүүнд монголчуудын хамгийн нэн тэргүүний одоо зовлон зөвөр болсон зүйл болчоод байна л да. Тэр өнөөдрийнхөө нэвтрүүлгийг архиахаа сэдв эхлэе. За энийг юунаас эхлүүлэх дээр гэж бодож байна. Аа доктор шартлалт 2. Яа. Тэгээ шартлалт архитлт бүх юм сэдв эхлэе. Тэр монголчууд яагаад их уугаад байна? Та юу гэж бодож байна?
За одоо яагаад юу ах вэ те? Одоо ингээл тэр түүх талаар яг хөө те. Чамтай л байх. Тэрийг одоо бид нэ тайлбарлаж хийсэн. Аа тэгвэл одоо яг би зүгээр яг эрүүл мэнд талаас нь л ярьсан зүгээр ах гэж бодож чинь. Юу гэх юм. Яг энэ арх сокторлох ундаатай холбоотойгоор бидний энэ дотор ихтэнгүүд яг яаж гэмтчих юм монголчуудын хувьд л энэ асуудалсан болж амь нас нь яаж одоо хорогдож яаж одоо яхна энэ хавдар тусч яах юм тиймхүү талаас нь яриул илүү бас угсаа манай нэвтрүүлэг эрүүл мэндийн хэм чинь тийм за тэрийг нь болохоор өөр нийгмийн нэвтрүүлгүүд нь хийчих байх угсаа тийм за архины нөлөө бол яг одоо хамгийн ихэнд юунд хамгийн их нөлөөлөл чинь тэрийг ер нь дэлгэрэнгүй танд тайлбарлаач тийм за тийм за тэгэхээр ерөнхийдөө юм байна аа монгол улсын хувьд бол одоо бид нар хэл өвчлөл нас оролтын хувьд дэлхийд өндөр байдаг улс орон шүү дээ за олд толдод үгүй тийм за тэгэхээр бидний хувьд бол яаж нэхэ зэрэг монголчууд маань хэд хэдэн хавдраар бол дэлхийд 1-0-т орсон байгаа. 1-дүгээрт нь за 1-дүгээрт нь юу гэхээр зэрэг бид нар мэдээж хэрэг энэ элэгний хорт хавдрын нас оролтоор дэлхийд 1-т байгаа. За болж байгаа шүү дээ 1-ч гэсэн юм аа. За 1-т юу гэсэн үг вэ? Дандаа тэгдэг юм тийм. За тэгэхээр элэг гэдэг маань бол архитай шууд холбоотой. Холбоотой яг нь. Тэгэхээр яг нь элэгний хорт хавдрын нас оролтоор дэлхийд 1-т гэхээр энэ яг нь. А бидний хувьд бол яг нь дэлхийн дундчид бол нэг 9 хүн бол яг нь 100 мянган хүн амт нас орж явах хэвээр байтал Монгол дахь 100 мянган хүн амт 7.3 гэдгээр яг бид нэгт ч ихсэж байгаа юм. За тэгвэл энэ элэгний хавдар яг яа юунаас болж үүсэж байна гэж монголчуудад маань. Жилд болгон ойролцоогоор 2500 орчим хүн элэгний хорт хавдраар нас орж байна. Тэ. 2500 орчим хүн. 2500. Тэгэхээр өдөрт бол дунджаар 7-8 хүн бол хорвоогийн мөнх усыг элгээр бол яг одооч 7-8 хүн. Өнөөдөр ингэ өнөөдөр 7-8 хүн. Энэ цаг мөчөд бас үхэж явах юм. Тэг одоо үхэж явах гэж муухай яриад байгаа тийм. Тэгэхээр яг үгээр зэрэг энэ яг хавдар гэдэг зүйл бол бидний хувьд бол ялангуяа элэгний одоо хавдар гэдэг бол хамгийн аюултай зүйл болсон байгаа. За тэгээд энэ элэгний хувьд бол одоо ингэ хавдар болсон элэг бол нэг ийм хүн харагдаж байна л да. Аа архины нөлөөгөр. За энэ бол одоо архины нөлөөгөр үүссэн хавдар байгаа. 47 настай. Тэгэхээр яг нь арх сокторлох ундаа хэд хэрэлт тусам архины тэр этанол хэмээх тэр бодисноод нь элгийг очоод яхна. Гэмтээгээ хавдруулаач дөхнө шүү дээ. Энэ бол ийм актер одоо төвчтэй харагдаж байна. За дараагийн одоо үзүүлэх статистик бол монголчууд энэ ходоодны хорт хавдрын нас оролтоор дэлхийд 1-дүгээр өндөр орсон. Шүм юмор аа. 36.9 17.6 гэдгээрээ бид нар яхна. Дэлхийд 1-дүгээр 8-д орчихсон. Тэгэхээр энэ юу гэхээр зэрэг ходоодны хорт хавдар энэ архитай холбоотой. Хото эн чинь юу юм биш. Одоо бододсон чинь архинаас болоод зөвхөн элэг биш. Энд цаашлаад ходоод байна. Өөр юм юу вэ? За энэ ходоодн дээр дахиад нэг жоохон дэлгэрүүлээд ярихад бол энэ алкохолны гастрит гэдэг эмгэн эмчнэр одоо бүгд мэдчихэ. Гастроэнтерологийн дотрийн эмчнэр бүгд мэднэ. Алкохолны гаралтай гастрит бий, алкохолны гаралтай ходоодны өвсөл бол өөр маш хэцүү. Ягаад тэгэхээр арх бол шууд яхна уу? Ходоод нь шимэгддэг. Тэгэхээр ходоодны ханыг өрөвсүүлдэг, ходоодны ханы дотор доорх байгаа сас бүрхүүчүүдийн хаж хөвжөлд оруулаад хавдрын суур болж өгдөг. Тэгэхээр арьс сэтгүүлх ундааг бас сэргэлдэг хүн ходоодны хавдар тусах нь их өндөр гэдэг юм шүү дээ. Тийм байна. Саяхан сонсоход бол энэ сонгодоо эмдэг дээр ихэд ходоодны хорт хавдрын онцлогоор зөвхөн 1% эмдэг 900 гаруй хүн онцлосон юм шүү дээ. Яа. А тэгэхээр улсын хэмжээд бол хичнээн хүмүүс онцлогддог бол хинч мэдэхгүй байна. 1% юм биш. Статистик бол байхгүй. А тэгтэл жилд бол ойролцоогоор 1000-1500 хүн энэ ходоодны хавдар гэдэг кейс онцлогдож, за ойролцоогоор нэг 600-700 хүн бас энэ ходоодны хорт хавдраар нас орч байгаа Монголд. Арх сокторлох ундааны хэрэглээ өндөртөө байх тусам энэ улаан хоолойч их гэмтэж өрөвсчд. Наринтнэ гэдээ тоор сонсчихсон уу юу? Наринтнэ одоо яг хөө улаан хоолоогоор нь юм ороод одоо ингэ давхаа бэлдэг юм өч юм биш үү? Аюултай өч. Хоолоо нэг улам жижигсэж байгаа гэсэн үг. За одоо би тоо юу яг хөө зэр яг ингэ арх маань яаж жухам одоо элэгийн ходоо тэр одоо нойр болчихаа юм уу эсвэл мэдрэлийн эсүүдийг яаж гинтээх юм бэ гэдэг тийм бас нэг жоохон бодитоор ч юм уу тий яг байралтайд нь таарал харуул. За тийг тийг зүгээр зүгээр ах гэж бодчих тий. Тэгэл та тий. Энийг хань яаж үзүүлэх зүгээр үү? Би хоёр энэ самбар дээр зурсан зүгээр үү? Эсвэл юу? Тушка дээр зурсан зүгээр үү? Тушка дээр зурсан зүгээр үү? Тушка дээр зурсан дээр ахаа орг. За тийг тушка зөвшөөрч гинэ. Энэ нөө нодлонгийнхоо юмыг арилгаагүй байгаа. Чи усан давтгүй маань. Хүмүүсийн эрүүл мэндийн төлөө нэг өөр дээр зурулаа харуулсан дээр. За тушка дээрхөө талчих. Тэгэхээр ингэж би ойлголоо. За эйлгэнт ч урд юм байна. Зүрх сутсан ч нөлөөлд юм мэдрэлч ус нөлөөлд юм. Мэдрэлийн систем маш их нөлөөлнө. Аа. Яагаад энэ арх их уугаад байгаа юм хүмүүс чинь ингээд дахин уугаад байгаа юм бэ гэхээр донтчдаг байхгүй. Мэдрэлийн системд архины этанол хэмээх бодис нь очоод дахин уух тэр хүсэлтийг төрүүлээд байгаа. Сэлээч чамаас нэгтэг байхгүй. Тамиг шиг юм шүү. Тэгэхээр арх уудаг хүмүүс, тамигтдаг хүмүүс ялгаа байхгүй. Уулнууд архинаас гарчмаар байдаг. Гэхдээ тархины мэдрэлийн систем нэгэнд очицоор нэхэд идэх учраас. Welcome. За тэгэхээр эн дээр би одоо ингээд тушка хүзүүгээ дэжээ санагдуурай. За би энэ дээр хэдэ юу зурж үзүүлчих чинь ихэр арх маань уугаад яаж шимэгдээд яаж өвчнүүдэд гэмтээд тийм бэ гэдгийг нь бол харуулъя гэж байна. Уудаг хүн дээр зурсан дээр юм шиг. За там дээр зурчаа. Чи ямар оо энэ одоо гарах нь уу?
За энэ өөр өнгийн сонголт. Өөр өнгийн сонголт байна наа ч. Байна. Энийг хайж яхад нэг хэрэн зусаарчаад ерөөсөө нэг холмаас тачих. Устсан чи хамгийн дэзээ орсон юм тааш. За, наа чи улаан хоолой юу? Улаан хоолой байна аа ингээд. Аа, за. Одоо энэ улаан хоолой гэдэг хамгийн ихний дамжлага юм шүү. Ихний дамжлага. Энэ улаан хоолойны хавдраараа бид нар чинь дэлхийд гуурд байгаа шүү дээ. Аа, яа. Дэлхийд гуурд байгаа. За, дараагийн мохо байдал нь болохоор энийг бүр сайн тэлээд өччих тушка. За, энэ дэр ингээд ходоод байж байна. Ходоод маа нэг. За, манай үзэгчд маань маш сайн хараарай те. Энэ маш. Архины нөлөөгөөр юу юу одоо гэмтдэг вэ гэдгийг харуулж байна. За, ингээд ходоод маа ингээд орж ижин тийм ээ. Аа. За, ходоодноос цаашаа юу орох вэ гэхээр зэрэг яах нарийн гэц гэж ирэхтэй орж ийнэ. Нарийн гэц. За, нарийн гэц маань яах ингээд одоо юм морт ирэхтэй байгаа шүү дээ тийм ээ. Мал дээр ч одоо байж байгаа. За, ингээд нарийн гэц ингээд орч ийнэ. Маш урт гэц. Тийм, маш урт гэц юм тийм ээ. За, тэгэхээр одоо энэ төр яаж яаж одоо энэ архины энэ одоо этанол хэмээх төр аюултай бодис маань биднийг одоо гинтээд юм бэ тийм ээ нөлөөлд юм бэ нөлөөлд юм бэ гэдэг нь бол одоо яриа заа юу. За, ингээд гаднаас арх орж ирлээ тийм ээ. Арх орж ирлээ, уулаа мэдээж. За, уулаа. Улаан хоолойгоор дамжих уу? Дамжлаа. Хамгийн ихний дамжлаа. Улаан хоолойгоор дамжих үедээ арх өөрөө маш их тийм хатуулаг өндөртэй халуун шүүрэл шүү. Хүлэн шүү. Тэгэхээр яг хөөр улаан хоолойг түлж эхэлж байгаа хэрэг. За, дараагийн байдлаар улаан хоолойг гинтээснийхээ ард дээр энэ ходоод руу дарж идэг. Ходоод руу. А ходоод дотор орсон арх маань яг ихээр зэрэг шууд ходоодныхаа ханаар шимэгддэг өөрөө. Гол нь гадна хана руугаа юу? Хана руугаа шууд шимэгддэг. А бусад одоо идэж ууж байгаа үсний бүтээгдэхүүн ч юм бусад зүйлүүд ч яг ихээр энэ нарийн гэц гэдэг рүүгээ явдаг хэрэг. Тий, шууд ингэдэг явдаг. Нарийн гэц рүү явдаг. Гэтэл яг ихээр ходоод нь доош шууд арх шимэгддэг учраас нөгөө ходоод энэ чинь нарийнхаа л нэг юм одоо сархиник шиг юм байгаа шүү дээ. Нимкэ айс. Тэр нь яг ихээр архиндаа түлэгцсээр хагаад одоодны нөгөө архаг үрвсэлтэй болчихж байгаа. Ходоод нь одоо шархах юм шүү. Шархлаад үрвснэ гэсэн үг шүү. Тийм ээ шүү. За, тэгэнгүүт яг тэгэхээр энэ арх гэдэг зүйл чинь өөрөө болох яг тэгэхээр энэ одоо ходоод дотор чинь юм шүүрл байгаа шүү. За, одоо нөгөө юм юм шингээдэг хүчил гэж юм байгаа шүү. Хүчил байгаа. Одоо цинкрээр нь одоо хүчил нь байгаа тийм ээ. За, энэ хүчил маань арх ороод ирэнгүүт улам нэмж дэвэргэж эхэлдэг. Архтай нийлээ. Архтай нийлээ. Тэгэхээр яг тэгэхээр энэ хүчлийн хэмжээ 2-3 дахин илүү ихсэн гэсэн үг. Оо 2-3 дахин ихсэн. Тэгээ 2-3 дахин ихсээд ихээр нөгөө хүчилч юм шүү. Хүчилч ихсээд ирэхээр яах вэ? Ходоодоо түлхэх нь улам ихсэн. Дээрээс нь нөгөө хүчилч буцаж урсаад улаан хоолой руу гараад. Аа, хальж байгаа марк. Хальад яах вэ? Одоо эдгээр чинь цинкэр одоо байгаад чи одоодны хүчил биш үү? Арх уусны дараа улаан хоолой ингээ урсаа ороод ирдэг. Аа, за за за. Тэгэхээр эн чи яа тэгэхээр улаан хоолой. Тэр чинь улаан хоолой түлхэх сүлээд эхлэх гэсэн. Аа, тийм. Тэгээд би хэлээд байгаа чинь нөгөө улаан хоолойны хор тав дэрийн насралтаа дэлхийд бид нэр 3-т байна гэж ярьсан. Аа, ходоодны хор тав дэрийн насралтаар дэлхийд нэгт байгаа гэж монголчууд арх сатруулах ундааг бас яах нь. Хэд их хэмжээтэй хэрлээ ходоод ингээ халаад байгаа. Тийм. Маш хурдан хэлсэн. Хаа нэг бие. За, үүний дараа яг хөөр зэрэг элгрүү явах болоог бай. Элгрүү дараа чинь шаталтаа. А, би нэг юм асууч. Нөгөө хэрвээ үнэхээр уухаар болвол тэр уухаасаа юм жоохон юм идэрээ нэг чи ятад чи тэргээ монголчууд нэг ярддаг штэ. Тэгэхээр чи энэ нэг талтаа бол үгүй юм идсэн зүүн юм биш. А, мэдээч хэрэг хөлөн уух нь бол мэдээж бүр муу штэ. Шууд түлх юм. А, тэгтээ ерөнхийдөө хоол идсэн уус ялгаа байхгүй. Ялгаагүй л дотор л нөгөө архины спирт юмд их хэмжээтэй байхад тусам л аюултай. Манайхын шиг ямар нэг юм стакан уугаа зогсох штэ. Тийм ээ. Нэг шил архины ард дээр барал гарч иж зогсож байгаа үстэй тийм ээ. За, нэг шилийн ард зогсдгүй юм байгаа. Тэгтээний яд хөөс дараа нөгөө арх чинь байж тийм ээ. Арх чинь дахиад ходоодонд байгаад байхгүй. Доошо урсаад энэ улаан хоол руу явна. Аа. Улаан хоолог энэ юу? Нарийн гэц рүү явж байгаа. Тийш үү. Доошно. За, ингээд нарийн гэц рүү явж явах үед яд хөөс зэрэг энд одоо нойр булчирхай гэж ярихтан байгаа. Дунд нь уу? Нарийн гэцний өмнө үү? Нарийн гэцний одоо ерөнхийдөө дунд нь гэсэн үг л дээ. Аа, дунд нь. Яг нарийн гэцтэй ингээд орсон юм нэг сувгийн юм хөндөттэй байдаг юм. За, ингээд би нойр булчирхайг зурчих заяа. Нойр улсхагч айгүйх ярьдаг үстэй. Тэгвэл нойр булчирхай гэдэг эргэтнээс чи ингээд яах нь маш их юм шүүрэл бас ялгарч идэг. Тэр шүүрлүүд нь яг тэгэхээр энэ нарийн гэц рүүгээ бас цутгаж орж идэх юм шүү дээ ингээд орж ийн. Ингээд орж идэг. Энэ ямар учиртай вэ гэхээр зэрэг хоол ундыг бас буталж өгөх хэрэгтэй байдаг хгүй юу? Тийм тийм. Тэгэхээр арх яаж нойр булчирхай гэдэг юм бэ гэж. За, энэ юу гэхээр зэрэг нөгөө одоо орж ирсэн нөгөө одоо улаан дараа гэж арх шүү дээ тийм ээ. Нойр булчирхайг нь орчих юм шиг. Нойр булчирхай орохгүй. Нойр булчирхай одоо энэ ялгараад байгаа шүүрэл ялгарч байгаа нэг цорго байна шүү дээ. Тийм ээ. Нэг амсар шиг юм. Тийм амсар шиг юм. Энэ цоргон дээр нь арх очихороо энэ цоргийг хаагаачдаг. Аа. Арх очингууд хаагчдаг юм уу? Тэгэхээр яг үгээр зэрэг энэ нойр булчирхаас ялгарч байгаа шүүрэл энэ нарийн гэц гэдэг рүү орж чадахгүй болсноос болж нойр булчирхаа өөрөө өөрөө шүүрэлтэд түлэгдэж эхэлдэг. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Тэгэхээр энэ одоо манай монголчууд ингээ яхаагаар хараад авахад эрүүл нойр булчирхаа төвнийг олоход хэцүү болсон. Дандаа архаг тийм нойр булчирхаа архаг үрвслүүдтэй нойр булчирхаанд нь өөхсөн эсвэл эхо ойлт ихсэн юм асуудлууд хэвээр өгч. Нойр булчирхаа байхгүй ч болдог. Нойр булчирхаа байхгүй бол бид нар чинь хоол шингэх. Хоол хүмсээ гаргаж ирэх. Тэгээд хоол чинь шууд ингээ доош урсан. Тэгэлгүй явах. Энд чинь нойр булчирхай байж ажил энэ өөхтос нүүрсөс гурилэгч нь одоо яхан зогцуулж өгч байгаа шүү дээ. Тэгээ нойр булчирхайгаар бас насурдаг хүмүүс аягүйх те. Аягүйх байх. За, одоо тэгээ дараагийн зүйл нь болохоор яг хөөр одоо нөгөө элгэрүүгөө ярьж байгаа.
нөгөө нэг одоо арчих яах нь вэ? Энэ одоо ингэ явж штэ тий улаан амхтай ингэ нарийн гэцэрээ. За нарийн гэцэрээ ингэ урсаж явж гаад нөгөө нарийн гэцтэй ханаараа шимэгдэнэ. Бас ханаараа нөгөө ходоот шиг одоо шимэгдэнэ гэсэн үг штэ. Тэнгүүд нарийн гэцний ханаар шимэгдсэн одоо арх маань цусанд орно. Цусанд одоо орсныхаа дараа яах вэ гэхээр нөгөө элэг гэдэг архтналыг очт байх нь штэ. Оо тэр хамгийн сүулт нь байх нөрх юм нөгөө элэг дээрээ очт байх нь штэ. За элэгээ одоо энэ зурч. Элэг бол яг энэ авцаа байрлаж байгаа шүү дээ. За энэ илүү тод гарах. Юу шүүд хаалгаар ороод шүүд элэг рүү очих юм болоо. Үгүй үгүй үгүй. За дошкаа байж. Бас нэг дамжлаг байгаа л да тий. Дамжлаг байл яах вэ? За элэгээ ингээд зурчих. За элэг наач юм байрлаж чинь. За энэ яа жоохон жижигхэн зурчлаа. Тэгэхээр элэг рүүгээ яах нь вэ? Цусаараа дамжиж үлдэг хэсгүүд нь яах нь вэ? Элэгэнд очихдаг нөгөө тийдээс бид чинь. За ингээд элэгэнд очихны дараа яах вэ гэхээр нөгөө элэгний эсүүд маань энэ архийг задлах гэж зовж эхэлдэг. Яагаад элэг энэ архийг одоо задлах гэдэг байгаа гэхээр зэрэг нөгөө архны аюултай бодисуудыг цусны дотор нь хоргуужүүлээд шүүжээс гадагшлуулах сэтгэж шүү дээ. Уул нь бол нэг 100 мл орчим архийг бол элэг маань ойролцоогоор нэг 6-аас 8 цагийн туршид хоргуужүүлээд хүний биеэс амьсгалаар за дээрэс нь давхар яах нь шээсээр өтгөнөөр ингэ гадагшлуулж 100-6-аас 8 4624 гэхэр чинь за нэг өдөрт бол нэг 400 мл-ийг л одоо ер нь бол шингээх бараг чадалтай байхад юу бид нар чинь бол 400 мл чинь бол ихтэн шүү юу ярьж байгаа юм тийм амар биш. Окей. Ер нь 100 мл 6-аас 8 цаг гэхэр чинь яах нь бид нар ч одоо 8 цаг. Бүтэн 24 цагт бол тийм тийм байх. Бид ч баг юм баас тийм. За ингээд яд гэхээр чи монголчууд 100 мл архиг бол байлгахгүй. Чадахгүй. За нэг хүн бол ойролцоогоор 400 500 мл-ийг бол одоо ингээд бас нэг дор уучдаг бас аюултай юм байгаад байна. Архи спирт би нотоогоо хойлоо уучдаг хүн шүү дээ. Бид байгаа наа хүч. Пип бас байгаа шүү дээ. Пип. За ингээд элэгэнд оцсон нөгөө архи маань яах нь вэ? Нөгөө нэг 100 мл-ийг 6 цаг яах хэвээр байтал 4-500 мл очихоор элэг өөр ачаалаад эхэлдэг. Аа. Тэнгүүд элэг маань өөрөө трийгээ задлах чадахгүй болоод эхлэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр элэг өөрөө өөхөлдөг. Өөх чадахгүй болоод ихэр өөхөлдөж юм. Аа. Өөхлөн гэж тийч одоо нэг осны нөгөө спиртээ задлах чадахгүй элэгэн дотор өөхн тийм хоригдл үссээр гад архины гаралтай өөхчлөлт үүсдэг байхгүй. Аа ингээд нэрвэл. Одоо ингээд шаарлуулчих тий элгийг. Өөхчлөлт. Аа ингээд юу яхара эхо тархаар ингээд айх сутурлах ундааны хэрэглээ өндөртэй хүмүүс элэг ингээд өөхчлөлт. За одоо бол тийм байх тий. Тэгэхээр яах нь вэ? Ингээд өөхчхөөр яах вэ? Энэ элэг маань өөхлснөөс болоод сүйд үүсэж хатагдаад хавдрын сүөр болж хатуурлын эхлэл болдог байхгүй. Яа тийм ээ тий. Тэнийг юу гэсэн анхаарахгүй яхад үзэхээр миний элэг зүгээр байна. Ямар ч хавдар байхгүй юм яваад байдаг. Гэтэл өөхөлдсөн байж байгаа байхгүй. Өөхөлдсөн байна гэдэг чинь ер нь хавдрын их усрын тавьсан. Тэр нэг удаа хатуурлын их усрын тэгээ хавдрын дараа чинь шатлалж байгаа байхгүй. Оо. За тэгтэл яд өгөхөр одоо ингээд элэг маань 100 мл орчин биш 500 мл ингээд нэгэнтээ задлах чадахгүй болсоор хагаад элэг маань нөгөө нэг орж ирсэн нөгөө спиртиг дутуу задлахаараа нөгөө нэг спирт маань яах нь цусаараа буцаж дээш нь яваад яах нь тархирг болчихчих. Цусаар явж байгаа юм чи ер нь энэ зүрх рүү зөчих юм л. Зүрх рүү зөч очно гэсэн үг. Цуснд л шингэсэн бол хүний бие нь ер нь хамаг юм. Бүхэл эгтээ эргэнтэд очно. За хамгийн дээр яг би аюултай болж байгаа нэг процессыг ярьж байгаа юм байна. Тэгэхээр яг нь тархинд очсноро тархинд дараачийн үйл ажиллагаа гоочих. Мэдрэл үү? Мэдрэлийн үйл ажиллагаа. Одоо энэ дээр л одоо бидний одоо яг илүү ойлгох чухал зүйлүүд явагдчихлаа. За нэг сурчлага хөнгөө сурчлага юу вэ? Бид эргэнтний 3-ын шивээс хэлэхийг хүсчихвэл манай аяа дотор. Тэгэр энэ юу юм бэ? Уудаг хүмүүс чинь нэг жоохон гацалттай, төгдрэлттэй, тий нэг жоохон нэг юм ойлголт удаан байдаг штеп. За уусны дараа яагаад бидний одоо энэ тархитлахаа ингээд шаарддгийг тий яагаад бидний одоо энэ дотор муухаардгийг эсвэл яагаад бид нар юм мартаж сандаг болчихдгийг эсвэл яг уур уцаартай тий зарим нэг юм бүр ингээд танитхаргүй болчихдгийг штеп тий уугаад хөл гарна гуйвал ингээд штеп. Энэ асуудлын үхээр одоо нөгөө спирт маань яах нь вэ? Спирт буюу архи маань архи дотор агуулж байгаа этанол гэдэг бодис маань мэдрэлийн нөгөө эсүүд нь ашигладаг. Аа, яг мэдрэлийн маш олон эс байгаа тийм. Одоо бидний тархин дотор чи ийм олон төрлийн мэдрэлийн эс гэж байгаа шүү дээ. Бүх эсэнд очих гэсэн үг. Жишээлбэл одоо энэ мэдрэлийн эс нэг эрүүл өжөөт яах нь вэ? Энд дээр ингээ архи очичлаа. За. Архи очиод хордуулангууд нөгөө одоо этанол гэдэг бодис маань энэ мэдрэлийн эсийн хоорондын дамжуулж байгаа нэг юм хөл шиг юм байна шүү дээ. Нэг мэдрэлийн эсээс нөгөө мэдрэлийн эс рүү дамжиж байна. Энэ нэг юм одоо миний мэйлэн бүрхүүл гэж нэрлэдэг юм. За. За энэ мэйлэн бүрхүүлийг яд өгөхөөр зэрэг энэ одоо этанол гэдэг бодис маань шатаагчдаг. Аа. Шууд уу. Тэгэхээр шатаагаа ачхаар яг үгээр зэрэг энэ мэдрэлийн эс маань дамжилт удаан болчихдог. Мм. Шатаагаа ачхаар угсаа энэ хоёрын хооронд холболт байна. Холболт нь удааш. Тэгэнгүй ч хүн яг үгээр зэрэг хөл гарна гуйгунаад өөрийгөө удирдах чадхаа болоод ингэж ирдэг бахна шүү дээ. Тийм бай. Ер нь одоо судалгаа байт юм л да. Нэг удаа ингээд тасраад сэрэхэд 100 мянган мэдрэлийн эс эргэлт буцдаггүйгээр үхтгий гэж юм судалгаа. Аа доктор. Альва улс орны архны хэрэглээ нь 8-9 литр болоход үндэсний аюулгүй байдлын хэмжээнд очисон гэж хэлдэг.
Тэгвэл Монгол хүнд ногдох архины хувьд 34 литр байгаа нь Оросын холбооны улсаас даруй 14 литрээр илүү байгаа юм. Өнөөдрийн байдлаар Монголд архины 93 үйлдвэр, шар архины 21, дарсны 14 үйлдвэр ажиллаж байна. Тэгэхээр дунджаар Монголд 35 сая литр арх үйлдвэрлэгдэж 15 сая литрийг гаднаас импортлж байна. Арх согтууруулах ундаанаас болж, эрүүл мэндийн хохирол болон насуралт жилээс жилд нэмэгдэж байна. Зүрх судасны өвчний насуралтын 40%, элэгний хавдрын насуралтын 42.3%, ходоодны хавдрын насуралтын 15.6%, улаан хоолой насуралтын 10.3%-ийг эзэлж байна. Иймд арх согтууруулах ундааны хорноос үржсэн сэргийлж, элэгэн хамгаалж, шаардлалтын эсрэг оодоо докторыг хэрэглэж байхыг зөвлөж байна. Учир нь арх уухын өмнө оодоогоос 4 ширхгийг уухдал дотор нь агуулагддаг гайхамшигт нэгдэл болон 20 амин хүчлийг агуулдаг гахаан элэг нь архийг 100% хоргожулж, эрүүл бий, сарвуул ухааныг танд бэлгэлнэ. Шаардлалтын эсрэг оодоо. Арх уугаад нэг тасраас сэрх болгоно таны тархинд 100 мянган мэдрэлийн эс байхгүй бол шатцсан байна гэсэн. Эргэж нөхөгдөхгүй юу? Нөхөгдөхгүй. Тийм учраас энэ арх сутур туундаа хэтрүүлэн хэргэлдэг ч юм уу ийм хүмүүс маань яа гэвэл илүү мартамхаа болсон ч гэдэг. Би ингээд сэтгцийн шар хатны эмнэлэгтэр бас ингээд дадлах хийж явж байхад би ингээд усхаа ингээд архны хордлоготой архны одоо эмчилгээ хийж байгаа хүмүүстэй ингээд уулздаг л да. Тэгээд яж хахад ойр дотныхоо хүмүүс утсан дугаар мэдээ болсон. Тэгээ. Өөрөөсөө утсыг дугаар шүү дээ, тийм. Энгийн тийм. Одоо хамгийн энгийн ахыхаа утсыг ээж ахаа утсыг. Аа явандаа өөрийнх нь нэрийг мэдээ. Тэгээд өөртөө болохоор би тийм мартамхан болж байгаа юм гэдэг мэддэг. Аа тийм ээ. Тэгээ их худлаа ярьдаг болж байгаа. Аа. Мэдрэлцэн талаас өөрчлөлтөө дээ шүү дээ. Нөгөө мэдрэлийн эсвэл цөөрсөн учраас гэж байгаа байхгүй. Аа. Тэгэхээр энэ арх согтууруулах ундаа гэдэг зүйлийн хэрэглээ өндөртэй байхад ходоод, улаан хоолой, нойр болчрахаа, элэг, тарих мэдрэлийн систем. Аа. Тэгээд зүрх судасны систем гээд бүх зүйлүүд нь нөлөөлж байна. Аа яа. Энийгээ бидггүй монголчууд бид нар зүгээр л нэг идэж уугаад ингээд найр наадам хийж орчих. Энэ бидний бие махбод чинь одоо энэ хорвоо төр ихтэй ямар ч сэлбэггүй ирсэн юм шүү дээ. Тий, нөхөгдөх юм байна. Нөхөгдөх юм байна. Тэгэл алаа ичдэг. Монголчуудын дундаж наслт хэд вэ одоо? Дундаж наслт одоо ер нь хуучин 50 байсан үгүй. Одоо 65 байгаа шүү дээ. А одоо 60. Одоо тэгвэл бараг 50 орсон. Юу гэж дээ 50 орох. 65 гэж нэмэгдчихэд байгаа юм байна. Үгүй юм. Тэгэл дэлхийн одоо өндөр өвчтэй тэр япончууд ч юм уу тэдний дундаж наслт гэж хэдэж бодож байна. Нэг 90 мэр. Нэг 80 80. 85. Тэгээд зарим одоо тэр Окинава мужи хүмүүс чи 90 ба түүнээс дээш насталж шээ тоо. Аа яа. Тэгээд ихэнх нь л одоо тэр ялангуяа тэр Окинавынхан 100 гар настай хүмүүс чи. Тэгээд өөрсдөө хайртай хүмүүс юм тий. Тэгэхээр бидний хувьд л нөгөө энэ арх согтууруулах ундааны гэдэг зүйлийг тохируулан хэрэглэх эсвэл бүр энээс татгалзах гэдэг юм сонголт өгүүлчихэд байна. Энэ оюутан сурагч жишээлбэл залуу үеийнхээ уулаа гэж бодохоор энэ нөгөө хичээл номонд нь одоо тархинд нь үрж байгаа юм чинь мэдлэх юунд нь бол тэгэлгүй одоо оюун санаатай нөлөөлөх нь уугаад байх юм бол илүү хичээл ойлгохоо болсон тодорхойос гадна нөгөө ирээдүйд өөрөө дээд сургуульд орох ч юм уу амьдралын баталгаанууд нь хүртэл нөлөөлж эхэлнэ гэсэн үг тийм ээ. Угаал. Тэгээд энэ мэдрэлийн системлийг гинтээчгэрэ энэ мэдрэлийн эсвэл дахиад арх уумаар байна гэдгийг хүний бид нэхэд тэх хамгийн аюултай. Нэг одоо ингэ тасраад согтоод ирэнгүүд дараачи байдлаараа ингээд ууя гэдэг эзэндээ мэдээлдэг. Тэгээ хүн яагаад одоо архичин болт юм бэ? Гэтэл чинь юу эсвэл тэр цаанаас нэхэд байгаа хэрэг хүн төрөх юм. Байнга л уумаар санаа. Тэр хүмүүсийг одоо архиа болоё гэж шууд хэлж болохгүй. Эмчилгээ заавал хэрэгтэй. Тэр тийм гүн орсон юмс бол. Энэ бол бодит юм болоод байна монголчууд аа. Бид нар энэ одоо жил болгон энэ элэг ходоод улаан хоолой нойр болчрахаа тархин цус харвалт энэ нгүүрээ бид нар арай тэнд хүмүүсийг алдлаа. Одоо нарх гэдэг нь ундаанаас бид нар одоо татгалзах хэрэгтэй болж байна. Тэгээ бид нар байнга хэлээд байгаа мөртлөө хүмүүс олохгүй тийм. Одоо яагаад ойлгохгүй нэхэр энийг ойлгохгүй учраас тэгээд байгаа шүү дээ. Тий, одоо энийг үздсэн хүмүүс бас нэг ухаарах. Ухаарах байх. Ер нь тэр хэлсэн байна. Одоо хийгээр болж байгаа. Урт эрүүлтэй сайхан одоо амьдрахыг хүсэх хэрэгтэй байхгүй нэгдүгээр. Тий. Ерөөсө хүсэхгүй байна. За, юу гэдэг нь 65 гараа дундаж наслт маань юм чтэй дураараа уучдж байгаа л тэгээд өнгөрөө гэж боддог шүү дээ. Тэр хүн өөрийгөө тэндүүх ботцсон тийм одоо амиа хийсэн байхгүй. Ардаа үлдчихсэн тэр хоёр хүүхдээ яах вэ? Тий шүү дээ. Тэгээ гэр бүлээс утсан тий. Тэр хоёр хүүхдээ амьдралын зүйлтэнд оролцож байгаа өөрөө хорвоогийн мөнхсийг үзүүлчихдэг ард нь үлдэж байгаа нь юу болчих вэ? Хогдох өсөж чинь. Над бол нэг хамгийн харамсалтай юм нь залуучууд байгаа нь харамсалтай байна. Маш их залуучууд. Ялангуяа залуу байх тусмаа архинд арх сутрал ундаа хэрэглэх тусам илүү их архинд дондох нь илүү өндөр байдгийг судалгаагаар баталсан байна. Эртнээс уусан хүн бол тийм байна тий. За за. Одоо энийг тэгээд бид нар яг яах вэ гэдгийг одоо бас. Одоо энэ шаардсан нөхрийг яах вэ? Одоо энэ баг. Арга ядхад бүр ингээ ойлголоо гэдээ одлоо гэхэд бүр зогсож байгаа хүн бас ховор байгаад байна.
아, 오자가 정말 하야 나치 그니까 비워도로 멋지시 연구를 쓰시대 그니까 하야는 구체적인 거 오자가 무슨 야호 어떤 허리긴 아니니 허리 빠가 어떻게 니 팀을 그 어떤 야호 때리 이미 구출 되는 거야 사람 달치지 마 조금 더 말 그때 팀일 때 어떤 비행 걸 빨리 빠가 어떤 요새 아니 그렇게 빨리 그걸 우리가 얘기 운들 힘 적서 쳤고 바이 이렇게 또 쓰시다 뭔가 좀 뭔가 저 뒤 바이 이렇게 운들 비 주어로 또 어떤 힘에서 바이 어떤 참 야호 때리는 어른에서 같은 건데 나에서 그때 뭐 탄도금 쓰다 뭐 이렇게 이제 인데 먹다 신경 쓰고 인데 나에서 내리 자 아무라 아무라 Тэгэхээр яг би бол бас ингээд энийг бас ингээд бас үүсгэж чадахгүй. Эдний дэжгээд арх одоо мэдээж хүмүүс хүн болгон байрны найр, найс нөхдийн төрсөн өдр одоо цолны найр гэдэг бол олон найрууд байгаа тийм. Тэгээ тэр болгон дээр би үгүй уухгүй гэдээ ингээд одоо ингээд сууж байгаа хүмүүс бас байна. Байгаа байхгүй үүсэхгүй. А гэхдээ манайха ойлгодгүй байхгүй. За танд ингээд энэ сайхан гавэт болсон баяр хүрье гэдэг нэг хүн төгөхөөр тэрийг нь одоо хүссэн хүсээгүүд одоо үтгэхээс аргагүй болчих. Би сая Японд явж байхдаа бас нэг сонин зүйл харлаа л да. Нүүрсэн юм уу? Нүүрсэн юмгээ солиорой. Нүүрсэн юм чи шал ондоо хордлогны одоо ялангуяа тэр гэд дотор ихтэн одоо гүйлгээ суулгаад янз бүрийн хими бодисд орцсон үл хэрэглүүлж байгаа ш. Архны үед уудаг гэ манайха ойлгодог буруу юм багхгүй. Та Японд явжтай яасан? Би Японд явж байгаад яасан гэхээр ингэсэн байна. Сайн би ингээд Японд бас нэг компани ажиллаар явж байлаа л да. Тэгээд мэдээж хэрэг тэнд Япочдод уулзалт болоод байсан. Тэгээд уулзаа. Намаг аваа явчих гээсэн. Гэхдээ чамаа авч яваа. Яг үүтэй тэгээд. Тэгээд виз нь одоо авахгүй шнатгаж байгаа юм. Тэг. За тэг. Нэг л авмаа тэр. За тэгээд энэ жаа яасан гэхээр нөгөө тэд нар маань ингээд ширээ тойролон ингээд ууж байгаа юм л да. Тэгээд маш том ажил ярьж байгаа учраас тэгсэн чинь тэнд одоо ингээд саке байгаа, вино байгаа, тэр Японы үндэсний бас дарс нь байгаа юм. Тэд бас уудаг юм уу? Тэг уулгүй яа тэд хэлсэн юм чинь. Тэгээд ингээд харж байгаад бол тэгтээ манайха шиг засаа замбараагүй том стакан ингээд уухгүй байгаа юм л да. Тэгээд баг баг стакан ингээд уугаад ингээд сууж исэн чинь бүгд ширээнийхээ ард ээжсэн бүгдээрээ нэг юм ууттай юм гаргаж ирээд дөрөв ширхэг ингээд уучих юм. Юу юм бэ? Тэгээ би юу юм бэ? Ийм бэ гэж чи надад нэгийг өгсөн юм. Тэгсэн чи тэр нь юу гэхээр зэрэг Японд даяар одоо ингээд сүүлийн үед хэрглээд эхэлсэн. Японд одоо ингээд маш их одоо яг нэг бас энэ ялангуяа стресс бас ингээд бас давхар байдаг юм байна шүү дээ. Тэр үед болохон ингээд бас ингээд найз нөхдөдөө нийлж одоо яг дөрвөх юм байдаг учраас тэрийг уух юм нэлгээ ходоод бүх хэрэгтнээ хамгаалж уудаг юм байна. Энэ нь болохоор өөртөө болохоор шалтгаалтын эсрэг одоо гэд нэртэй байт юм лээ. Тэгээ би тэрийг нь сонирхоод мэдээж яри тэдний дагалгүй явах гэдэг юм ээггүй гэсэн хэрэг биш. Тэгээс над тийм дөрвөн ширхгийг өгчлөө. Тэгээ уугаад тэрийг нь яасан тэ заке вине тэгээ дарс марс юм бас нэлээд бас уусан л да. Одоо үнэн ярьчих. Одоо яг үнэн байна. Тэгээ ялчгүй тэр том одоо арга компани үйл ажиллагааны гэрээний асуудал бүтцэн учраас юм. Тийм байна, тийм байна. Тэгсээ яагаад уугаад яаж нөлөөлөх юм? Байсан чинь ерөөсө би энэ согтддог уу? Аха. Тэгээ би гайхаад байсан. Тэгээд энэ одоо эсвэл энэ арх сакке винонд нь очих байх уу гайхаад. Тэгээлээс нилэн л уусан юм. Тэгээс үлдээ чи за боли барь гэдэг бүгдээрээ ингээд салаад маргааш шүглэн эрт би бас энэ Шинжику руу явах гэж ажилдаа байсан болохоор босч чадах нүггүй гэдэг. Өглөө маш их сэрэг гой босаад ирсэн. Тэр юу нэг уусан юм л нэр юу вэ те? Тэгээс чи Япончууд нь яд үхээс тэр шатлын эсрэг тэр оодо гэдгээ яд үхээс ерөөсөө яагаад уу гэхээр маргааш нь нэгдүүд ажиллаа алдахгүй юм. Одоо бид нар чинь ингээ манайх жаах уус дурлуудаа угаал маргааш нь босч чадахгүй хэлдэг юм шиг. Бид нар бол өглөө хар их тусаал ажилдаа. Ажилдаа л явцгааж байдаг те. Яа тэгэхээр ажил гэдэг бол тэдний амьдралын төс одоо ажилгүй хүн гэж байхгүй. Мундаг юм аа. Тэгэхээр одоо ажлаа алдмыч байхгүй. Аа яа. Тэрэнд нь одоо үндслээр тэр юуны шалтгаалтын эсрэг оотаа гэдэг бүтээгдэхүүн бол гаргацсан гэж байгаа юм. Яа тэр Япончууд бол хэвээр. Би яран дэ тэндээс нэгийг би авчихсан байсан. Нэгийг үү? Нэг хайрцаг тэг хүм найзуудаа тараагаад өгөөд уус маа найзуудаа Аа за. Шалтгаалтын эсрэг оото гэх юм бүтээгдэхүүн байна. Энд тэг Монголд байхгүй юм одоо? Одоо энэ Монголд орж ирээгүй баха. Одоо би сая 8 сард л явж байгаа. Одоо Японоос ихтэй л авчихсан юм. Одоо энэ ардаа ноота гэдэг юм бичгтэй юм дөрүн ширхтэй юм дотроо үрэлттэй юм байгаа байхгүй. Тэг энэ дотор байгаа найрлаг нь одоо жухам яагаад тэр одоо архи сутурлах хундааны хорыг тэгж их тайлаад байна. Тэ? Тэдний үйлж байгаа бол хотоод дотор ирэхтэн бүх юмыг хамгаалдаг. Энэ архины ямар ч одоо хор хүний бич шингэдэггүй. Тийм учраас бид нар энийг одоо заавал хэрэгэлдэг. Японд маш өндөр борлуулалт юм билээ. Аа тийм ээ. Би тэгээ судлаад бас нэг энийг оруулж ирвэл ямар юм болдоо гэсэн чинь. Наа чи одоо Монголд бол орж ирэхгүй гэсэн тий. Арай Монголд ичлэлтэй байна уу? Орж ирэхгүй байхад гэж бодож шээ. Манай нэг ихч энэ ард ингээд дөрөв ширх гээрээ. Ингээд энэ дөрөв. Одоо шууд дөрвөлгийн зэрэг очих юм. Дөрвөлгийн яг арьс дуулах үндэ одоо бол янз бүрийн одоо тий. Баяр ёслолын юм уу ч юм ингээд уухад нэгдүгээр та явах юм. Нөгөө согтлт гэдэг зүйл нь баг байна. Хоёрдугаар маргааш нөгөө шартлт
3-р нь дотор ихтэнгүүд их хамгаалалттай ихжээсэн асуугаад үзье. Гэхдээ энэ харин би зүгээр одоо энэ Японд байгаа бол бас Монгол руу орж ирсэн. Манай их ажилтдаг байхгүй энэ Японоос юм орж ирдэг компани байдгийг. Бриж компани юм уу? Тий, Bridge Group-ийн Next Generation Health гэдэг нэг компани байдгийг. Оо за. Юу ч би одоо асуугаад ихжээсэн. А цаана хэрчийн орж ирсэн гэж магадгүй ч юу? Магадгүй харин янз бүрийн. Тэгвэл бас зүгээр ийм их юм хэрвээ Монголд ороод ирвэл зүгээр байгаа. Ягаад гэхээр манайхан ч гэдэг баяр ёслогтэй. Дээрээс нь энэ дотор ихтэнгүүд ийм хөвчтэй болсон хүмүүс. Зүгээр солиотик боддог хүмүүс тий. Миний одоо хамгийн сүүлд чинь үлдчихэд байгаа юм даа. Энийг одоо хадгалаа. Оо байна уу? Оо, сайн байна уу та? Одоо баг орж ирэх байна. Баг. Аа тий. Таны ажил амгүй юу? Тушкач нэг усны байдаг. Аа за за за. Өө ихч би таны юм асуух гэдэг. Энэ энийг Японоос орж шалталтын үлээ. Шалталтын эсрэг оодоо л гэсэн шүү. Шалталтын эсрэг оодоо гэдэг юм тэр танад орж ирсэн үү? Тий, энэ Я энэ бол биш шүү дээ тэр чинь. А энэ юу юу? Одоо энэ шалталтын өрчсөн сэргилдэг. Өрчсөн сэргилдэг юм гэж байна. Та үзэтгэж. А бага. О байна. Монгол ороод ирсэн байх уу? Би саяхан 8 сард явж байхад байгаагүй шүү дээ. А Монгол хэн орж танаас л асуух гэдэг хөө орж ирсэн байж магадгүй. А бага юм уу те? За саяхан юм уу? А бас саяхан орж ирсэн. А за за. За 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 за. Үй их би харин наатай чинь нэг сонирхож үзэх гээ. Тэгээд энийг илүү дэлгэрэнгүй мэдээлэл зүйл нь авах гээ залж байсан. Ууц юм уу? Гэхдээ уугаагүй юм. Аа, уусны дараа уудаг байсан юм гэж байна шүү дээ, тийм ээ. Тийм ээ. Аа, та энд ирээд нэг мэдээлэл өгч боломжтой юу? Аа, за за. Хүн явуулчих. Хүн явуулчих. Бүр Японд нь ирсэн гэж байна. Оо, энд ирсэн. Тэгээ энэ Монголд ирсэн. Бүр. Чи чи Японд тем чи тэрг бол дуусчихлаа. Аа. Түл та ийшээ явуулчих. Аа, доктор контор. Та мэдэн шүү дээ, нэг дээ. Тийм бид нар нэг төлөв байж байна гэж. За. Ирэх гэж. За явуулчих. Йоо, энэ гэсэн. Явуулчих гэж. Ород ирсэн аа. За. Я хандл мандл байна уу? Коничва. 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 Юу гэж хэлээ? А, Ватасива гэдэг хэлээрэй. Ватасива. Ватасива. Ая доктор Сан. Хай. Сан гэнэ үү? Ёшида то имасу. Ёшида. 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 Ватасива? Ватасива. Атошика. Атошика. Сан байна уу? Сан байна. Орчуулагч бас явуулсан гэсэн их орчуулагч. Сан байна. Монгол хүн шүү. Оо тийм үү? Сан байна. Бид нар харин нэг Я юу яаж байгаа юм та яг ингээд бүгд хүрлцэн ирсэн тул баярлаа. Тэгээд өнөөдөр бас бидний монголчууд маань тохиолдод байгаа энэ архитэлт за үүнтэй холбоотой бас их аюултай одоо зүйл талаар ярьж байгаа юм. Тэгээд би бас саяхан Японд явж байхад бас энэ шалталтын эсрэг оодоо гэдэг энэ бүтээгдэхүүнийг бол бид нэгээд таны японочтой хамт байж явах хэрэгтэй гэж үзээд энэ бүтээгдэхүүн ороод ирсэн чинь Монгол маань их хэрэгтэй юм да. Монгол хүмүүсийн маань эрүүл мэндэд энэ өндөр технологийн төвшил одоо тий дээд одоо цэгтэн сууж байгаа нэг орны бүтээгдэхүүн ороод ирсэн явдал бас их баяртай байгаа юм хэлж байгаа маа. Тэгээд баярлаа гэж хэлээ. Цөөн гэж хэлээ. はるばる日本からモンゴルに来ていただいて本当にあの心から感謝いたします。ありがとうございます。はいはい、こちらこそありがとうございます。今回はあの肝臓についてあのアルコール類を使ったら肝臓にどういうあの悪い影響があるのかとかいろいろあの詳しい話を進めていきたいと思います。で私もあの前回日本に行った時に酔い覚めのうどんをあの使ってみてすごく効果のある良い商品だと日本で売っちゃったら素晴らしい。日本という国はあの技術的にもあの安全の面でもすごくトップレベルの国なのであのそういった背景の人々がモンゴルに来てくださったことを本当に感謝いたします。はい、はい、ありがとうございます。Монголд яг одоо яг та хэд маань одоо яг ямар зорилгоор ирсэн бэ гэдэг та бас орчуулад асууод өгч тээ. Тийм Монголд бас ингэж ирсэн байна. Тийм. 今回モンゴルに来られた目的っていうことを少し話してください。はい、はい、私どもは健康食品を作ってる会社なんですけども、まあ、長年、商品を作ってまして実績のある、非常にお客様から好評のある商品をですねモンゴルの方のために3つの商品を選んで、今回輸出させていただくことになりました。それがグルコサミン、乳酸菌の力、そして今回の酔いざめの王道、この3つの商品になります。その販売の目的で、来させていただきました。で昨日はですね、お医者さん、ドクター、あと薬剤師150名の方が集まってこの3つの商品についてのセミナーをやりまして、ものすごい大好評をいただきました。本当に感謝であります。ありがとうございます。はい、どっちもどっちか。じゃあ真ん中パンもさ、サプリメンティングはどういうことですか。
тэг одоо компани байгаа. Тэгээд олон жил энэ салбар дээр одоо ажиллаж ирсэн. Тэгээд манай компани бүтээгдэхүүн нь одоо гурван төрөл одоо Монгол оронд одоо импорт гэж одоо ирсэн. Тэгээд их удаан үргэлжлүүлж одоо удаан үргэлжлүүлдэг одоо үргэлжлүүлж одоо хэрэгж болох тийм одоо аюулгүй. Тэгээд гэсэн одоо гурван бүтээгдэхүүнийг одоо Монгол оронд одоо оруулж ирсэн. Тэрний нэг бол одоо бидний одоо энэ өмнө байгаа шалталтай эсрэг одоо юу тийм. Энэ одоо маань одоо энэ бидний бас их анхаарал татдаг байгаа. Энэ одоо маань одоо ямар найрлагатай юм бэ? Тэр талаар бас товчхон хариулъя. Тийм одоо шиг л энэ яаж жоохон миний акцент архиг одоо ингэж хангаж үлдээд байна тийм. Дөө あの、ヨイザメの王道の成分について少しお話します。はい。まあ、あの、ヨイザメの王道の主成分っていうのは、あの、日本のですね、豚。新鮮な豚の、あの、レバー。を、あの、いわゆる、酵素分解して、そして、あの、低分子化した、あの、アミノ酸が 20数種類ぐらい含まれる、非常に吸収率のいい原料を使っております。それが、業界の中では最高レベルのですね、500mg。 함기 운들 어떤 500mg 함기 운들 그죠? 그거는 500mg. 어떤 500mg 그다 또 이제 그 날. 그리고 또 고라이닌진ですね. 흡수의 고라이닌진 또 또 비타민 B군 또 그런다 뭐로뭐로 여러 가지 入って おります. 아, 어쩌겠지만요. 자, 이는 또 샤르틀테 에스트릭 어또 비트코인이 어또 나일론 어또 유 아울츠마 이렇게서 어또 일린이 가한 가한 대 가한 일기니 어또 한 500mg 아울츠마 한 500mg 기준 어떻게 어또 어또 니멜 부테크트니 어또 살브르도 어또 마시 их өндөр 아울츠마스타이 어떻게 그게 니멜 칠케드 와서 어또 흥 어또 хүн орход ханд бас 100mg агуулсан байгаа. Тэгээд энэ болохоор одоо жирийн хүн орход биш, одоо ферментийн задралтай хүн орход гэдэг нь одоо биеийн шиг хурдан шингээг тийм зүйл. За энэ тэгвэл энэ дотор нь усын гахаа хэлгний одоо тий одоо найрлагт нь орсон юм. Энэ гахаа хэлгний үүслэх механизм нь хүнд яаж үүсдэг юм? Энэ гахаа хэлгнийх нь юм уу? Тий одоо канзо X-ийн гахаа肝臓にどのような効果、はい、特に飲酒した時の、特にアルコールを摂取した時っていうのは肝臓ってものすごく細胞レベルでダメージを受けています。その時にはいわゆる肝臓にダメージを受けていますので、この肝臓Xいわゆる溶剤を飲むことによって、そのダメージを受けた細胞を修復します。それは先ほど言ったように ものすごい吸収率のいいアミノ酸がたくさん含まれてますので、あと高麗人参も入ってますし、だからまあ肝臓エキスによってその傷んだこの肝臓をあのやわらげ緩和すると痛みをあのいわゆる炎症を抑えると、まあそういう形の役割を持っています。はい。じゃあ一緒に下半身下半身に半分ますね。うん。だからあと一緒にアルコールについて注意する人もいます。その、あと、 일린 어떤 그룹스니다라 티트리 어떤 사이 타이프 흔히 얘기하시기 하겠다. 어떤 알코올릭 어떤 자극적 어떤 이 기체틱 티트리 어떤 흔들릭 어떤 어떤 함갈주득 팀 무지개 때와가 티가 헤른 헤른 가루 틀린 어떤 아미노 구출 아가올 스날 어떤 빈 어 우트 우트 볼 때 신기득 팀 무지개 때인 바가마. ойлгож байгаа бол энэ юм байна л да. Одоо хүний хэлэг бол өөрөө нөхөд төчтэй тийм. Гахаан хэлэг бас ер нь хараад байгаа шийдлүүхэн салбар бол гахаан хэлийг бол маш их өргөн ашиглаж энэ зэрийн одоо юм хийдэг. Гахаанаас гаргасан инсулин хөтлгээд сахад өгчдөг юм зэрэг лж байгаа. Тэр хүнтийн их ойрлцоо байх бодцтой байна. Гахаанаас бол их хэрэгтэй гэдэг юм гардаг хүмүүс. Тэр одоо магадгүй тэд дараагуулдаг гахаан хэлийг хаан тэгээ 500mg өндөртэй зүйл нь орж ирсэн нөгөө спиртик 100ml спиртик 6-аас 8 цаг задталдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр энийг уугаар яг нь одоо өндөр тунтай одоо супер фундаа хэрэгжиж байгаа тэр үед нэмэлтээр энэ 500mg гахаан элэг өөрөд давхар туслахаараа энэ элэгтэй давхар нэг хамт нэг элэг задлах процессд болгож оролцож байгаа гэсэн үг шүү дээ. Нэмэлт хүчээр. Нэмэлт хүчээр. Тийм байна. Тэгэхээр нөгөө хорчин яг нь хүний бид очихгүй, этанол чинь тарих зүрх өөр дотор эргэтнүүдийг гинтээд байх шүү. Аа за. А тэгвэл би одоо яг нэг альбан шинэ хүмүүс ирсэн байгаа дээр асуу. Энэ одоо Монголд яг одоо хаагур хаагур худалдаа л гэж байгаа. А тийм нэр орж ирсэн тий. Саяхан л орж ирсэн. Тий саяхан. Яг энэ манай одоо аймаг Монголд дөхөд хаан байсан гэх юм. Ма супермаркет ですね. А тоо. А тоо нэмэ. Хорека.
호레카 레스토랑 무슨 зочид зочид буудлуудаар бас байгаа юм шиг энэ тий хотел хотел зочид буудал ресторан супермаркет тэгээд эми сонгоод эми сонгоод тэгээд бас дасан хэлэхэд одоо энэ болохоор зөвхөн одоо шаардлалын эсрэг гэдэг утгаар биш аа алкоголь хэрэглэдэг хүн ч хэрэглэдэггүй хүн ч аль хэлийн ч одоо илхийг одоо хамгаалах зорилгоо өдөрт давхар мэдээж тийм 20 гаруй төрлийн амин хүчил орсон гэхээр илгэний эсийг нөхөн төлжүүлээд байдаг хүн шүү дээ. Аа. Юус ингэ бодоод үцхэн хайхын үднээс. Тийм байх тийм. За тэгээ ямар ч хэлсэн та бүхэндээ баярлалаа. Ингээд энэ их одоо сайхан үйлсийг хийж яваад ер нь бол ингээд та бүхний хийж байгаа энэ зүйл бол манай монголчуудад маань маш том зүйл. Ягаад гэхээр бидний хувьд ингээд илгэний хавдар гэдэг зүйлээс болж дэлхийд 1-р номерт насварч байгаа бид нэр ихээр 2500 хүн Монголд бол ингээд насварч байна. Тэгээ энэний ихэнх нь бас энэ арьс дурлах хүндатаас холбоотой. Тэгэхээр энэ одоо зүйл бид нарт бас монголчуудын маань бас урт наслуулахын тулд дэлхийн хамгийн өндөр наслдаг энэ улс орны өндөр технологийн бүтээгдэхүүн оруулж ирж байгаа юм. Бас та бүхэндээ баярлаа гэж бас дахин хэлмээр байна. Тэгээд би бас ийм сайхан бүтээгдэхүүндээ болсондоо бас хэрэгэлж бас ингээд бид бүгд баяртай байна тий. Болсондоо бас баяртай байна. Нэг амар арх утга биш. Тэгээд бас хамгийн гол яг баяр болсноос болоход тэгэн шүү дээ. Тохиол юм тий. Манай Аяа доктор нэвтрүүлэг дээр бас ингэ гадтай тохиолдор бас яг ингэж явж таарсан байна. Бас Монголд ирээд өнгөс сайхан ингэ нэвтрүүлэг дээр урьж авчирсан да бас их баяртай байгаа шүү. Аригато. Аригато гасаймаа. Ярилцгаачмаас. Баярлаа. Баярлаа. Гаргаж идэж шүү дээ. Сайн дараа. За бас нэг фондос нэг хацгац юм уу гэж би мэдээд авлаа. Тэгэхээр энэ маш хэрэгтэй зүйл юм аа. Баярлаа. Маш хэрэгтэй зүйл бөгөөд Монгол үзэгчтэй би бол өмнөөс нь баярлаад байна. Ороод ирцэн байна гэдэг чинь л ер нь тэгээд бас гайхалтай тий. Тэгээд бүх супермаркет юм хүмүүс нэр наач үнийн асуух мартсан шүү дээ. Үнэн үү? Үнэн гэдэгт наач ард дээр Монголоор тайлбартай байна. Монголоор уу? Тий. Монголоор тайлбарлаа би хичээс сурч юм. Тэг тэг чи асууж. Ер нь одоо үн ханш нь ямар юм те а одоо би бодох нь бол миний тэр энэ уугаад байгаа чинь одоо тийм өндөр үйлчлэгээтэй юм чинь энэ нилийн үнэтэй баху нэг юм ширхэх нь хэдий тийм те байна оо өгч нөгөө хүмүүс ирээ явчлаа дөнгөс сая те а энэ нэг ширхэх нь хэд гэдэг юм оо за нилийн өндөр үнэтэй байна уу ёстой Монголд байгаа хамгийн хямдхан юм байна. Одоо үнийн хэлээд явах өөртөө хамгийн хямдхан гэж байна. Хамгийн маш боломж. Хамгийн хямдхан байгаа юм тий. Тэ нэг 2-3 мянгатай л байгаа юм шиг. Хоох. За их боломжийн сайхан үр дүнтэй энэ зүйл Монголд ороод ирчихжээ. Тэгэхээр одоо бас хэллээ тийм ээ. Ер нь архны дан хэрэглээч биш. Арх удгүй хүн ч илгээ хамгаалах бүрэн боломжтой байна. Тэгэхээр манай нэвтрүүлгийг бол үзээд эхнээс нь үдсэн хүмүүс болоод энэ юмний талаар бүгдийн сайн ойлгож юм ч одоо дахин давтаа яриад явах. Шаардлалтын эсрэг оодо. Оодо. За энийг л одоо хэрэглээд байж тээ. Та надад бид ер нь бол ингээд нэвтрүүлгийнхаа төсөлд ярихад бид нэр одоо ингээд монголчууд маань архийг ингээд уу гэж зөвлөж байгаа асуудал биш шүү дээ. Яалтчуу тохиолдол гарсан тэр үед цаг үед бид нэр архи гэдэг юмээс бол чинь олон чухал хэрэгтэй бид нар гинтэхгүй тулд тий адаглаад маргааш ажлынхаа бүтэмжийг алдахгүй тулд тэрвээ бүр тэр баяр ёсныхаа үед ингээд ч юм уу нэг хэрэгжээвэл бид нарт сайн байна. Монголчууд бид нар эдг гэдэг хэрэгтэн нэг номерийн гэдгийг дахин хэлээд энэ удаагийнхаа түрүүг бол өндөрлөхөөдөл гэж өндөрлөйдө тийм ээ. Тэгэхээр монголчуудаа архинаас татгалцацгаая. Ингээд Аяа доктор нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлж байна. Биднийхээ дугаарыг дэмжиэд Аяа доктор Facebook page хуудсаар ороод лайка дарж биднийг дэмжээгээрэй. Бүх нэвтрүүлгүүд бүгд байгаа. Шэйр хийгээрэй. За дараагийн дугаар уулзъя. Баяртай үзэгчтэй. Баяртай үзэгчтэй. Авин үстэй Аяа доктор анхаар гарлаа шүү. Ажил түрл яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ээжийн үстэй Аяа доктор ихэлж байна шүү. Эд мөнгө яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ах ихч дүүгийн шимтэн үстэг нэвтрүүлээ. Айд бүтээрээ цуглаарай Аяа доктор. Аливаа улс орны архны хэрэглэн 8-аас 9 литр болоход үндэсний аюулгүй байдлын хэмжээнд очисон гэж хэлдэг. Тэгвэл Монгол хүнд ногдох архны хувьд 34 литр байгаа нь Оросын холбооны улсаас дарив 14 литрээр илүү байгаа юм. Өнөөдрийн байдлаар Монголд архны 93 үйлдвэр, шар архны 21, дарсны 14 үйлдвэр ажиллаж байна. Тэгэхээр дунджаар Монголд 35 сая литр арх үйлдвэрлэгдэж 15 сая литрийг гаднаас импортлж байна.
арг согтууруулах ундаанаас болж, эрүүл мэндийн хохирол болон нас уралт жилээс жилд нэмэгдэж байна. Зүрх судасны өвчний нас уралтын 40%, элэгний хавдрын нас уралтын 42.3%, ходоодны хавдрын нас уралтын 15.6%, улаан хоолойн нас уралтын 10.3%-ийг эзэлж байна. Иймд арг согтууруулах ундааны хорноос үржсэн сэргийлж, элэгэн хамгаалж, шаардлалтын эсрэг оодоо докторыг хэрэглэж байхыг зөвлөж байна. Учир нь арх уухын өмнө оодоогоос 4 ширхгийг уухдаа дотор нь агуулдаг гайхамшигтэй нэгдэл болон 20 амин хүчлийг агуулдаг гахаан элэг нь архийг 100% хоргожулж, эрүүл бий, сарвуул ухааныг танд бэлгэлнэ. Шаардлалтын эсрэг оодоо.